Монголын улаан загалмайн нийгэмлэгийн 80 жилийн ойд зориулан Хинти аймгийн улаан загалмайн хороо өндөр хаан телевиз хамтран өөрийн жаргалыг умартаж өрөөлийн амьдралыг ямагт санан эрүүлийн хин төлөө тангараг өргөж энэрэнгүй сэтгэлэн хадаг шиг дэлгэсэн үхэх төрөх хоёрын тунд элэгдэж өнгөждөг үйсэн ил гавьяан далд ачтан та өвдөгдөн санаж мэдгэхдээ мартадаг хүний орчлонд өөрөө өвдөж өрөөлийг жаргаасан буянтан билээ та. Ингэртэн гавьяаны тэмдэг гялалдсан эглэн хүнийг догсон живийн Дунгаамаа гэдэг Хинти аймгийн онгон иргэн. Анхны Монгол улсын ерөнхийлөгч Фонсалмаагийн очирватаас 1993 онд их барих гавьяат тэмч гэсэн цол тэмдгээ хүлээн авсан иргэн. Хинти аймгийн ерөнхий боловсролын сургуулийн 1-р 10 жилийн 8-р ангийг төгсөж улмаар Дорногов аймгийн анагаах ухааны дунд сургуулийн их барих баг эмчийн тэмдэглэлд иржээ. Багасаа дэмж болохыг хүсдэг байсан учраас шууд л дээр тэмдэглэлтийг хүлээн авч 1977 онд сургуулийн төгсөв. Баян уус сумандан их барих баг эмчээр ирээд 42 дахь жилдээ ажиллаж байна. За анх би энэ 77 оны 7 сарын 1-ний өдөр иржсэн. Ирэхэд бол одоо дамдын эмч маань хүлээж авчихсан. Салбар хүн эмнэлгийн хүний их хэмжээний салбар нэртэй байсан. Тэгээд тэр ирсэн өдөр маань би анх ээжтэйгээ шуудангаар иржсэн. Тэгээд энэ эмнэлгийг хүн амтан танихгүй юм чи ирээд эмнэлгээс хойноос нь орсон чи нэг хүүхэд муу яг ширээн дээр яг хаалган талдаа нөгөө хүсэл төрөгчийн аппарат байхгүй юм чи яг хаалган дээрээ салхин талд нь салбарын эвлэгч дамдын эмч маань массаж хийгээд ингэж байжсэн. За ороод одоо би ийм томилттой ирэл эрүүл мэндийн газрын томилтоор ирсэн. Энэ томилттой танаас юмд ингэж эмчээр ирлээ, багамчаар ирлээ. Тэгээ одоо ингэж ажлын гараагаа одоо танахаас л эхлэх гэдэг ээж маань танилцуулсан байхгүй юу. Тэгээд тэр эмч маань хүлээж аваад намайг за их хөрөгчөөр ажилуулнаа таныг гэж анхныхаа та одоо өнөөдөр шин энэ хүүхдийг сахиа тондоо энэ хүүхэд одоо нэлийн амьсгалын дутагдлогоо зүрхсэтгэл дутмагшилгоо уушгины хатгаатай хүүхэд байгаа гэжсэн. Би одоо тэр шин бодож ялаа гэх бүхэл хичээл намаа санаж одоо хэдийн гат ирсэн болохоор одоо энэ хүүхдэд ямар арга хэмжээ авах вэ? Мэдээж зэрэг одоо өнөөдрөөс эхлээл энэ хүүхдэд арга хэмжээг авч эхлэх юм байна да гэж би бодож дэвтэр намаа эргүүлэн тэр шөнжин тэр хүүхдийг сахиас суулагчтайгаа танилцаад үйлчлэгтэйгээ танилцаад ингээд үйл ажиллагаагаа эхэлж ирсэн юм аа. Энэ үед бол одоо эмнэлэгт чинь чагнуураас өөр юм байхгүй. За хэдэн тариа бол байдаг байсан. Тухайн үедээ л байсан яаралтай тусламжийн тарианууд бол тухайн үедээ байдаг байсан. Тэгээ ер нь галгаатай бүгдээрээ асрагчин ч одоо баг сувлагчийн ажил хийн, сувлагхан ажлыг хийн, баг эмчийн ажлыг хийн. Одоо ерөөсөө их хамтч тийм хамт олон байсан байгаа. Тэгээ намайг ирэхэд чинь 14-5 хүний бүрэлдэхүүнтэй юм хамт олонтой юм байгууллага байсан. За ер нь 0-1 насны хүүхэд 0-5 насны хүүхдийн эндэгдэл их өндөртэй. Жилдээ ер нь бараг 25-6 хүүхэд энддэг. 100-аад 120-д их төрдөг ийм эмнэлэг байсан. За өдөр болгон хүн төрнө. За ер нь бараг л төрхөл дүүрэн одоо 3 ортой байдаг бол дундуур нь 2-3 ор тавиад 6-7-8 хүрчээж болно. Ер нь өдөр болгон ингээд төрөлттэй ажил одоо их өндөр ажил их одоо үргэлж ачаал ихтэй. Тэгээ хажуугаар нь дуудлагандаа явна хүнээ үзэн цөөхөн эмчтэй эмнэлгийн мэргэжилтэнтэй ийм байсан юм аа. Одоо бол одоо нийгэм хөгжөөд одоо хүн бүгд л одоо техник одоо ашигладаг болжээ. Одоо ер нь багш танаг төхөөрөмж цаанаасаа их хүртээмжтэй болсон. Их л хүнд жилүүдийг авч яндаа гэж би анх их боддог байсан. Эхний хэдэн жил бол хамгийн анхны хүүхдийг 1977 онд энэ хүүд өргөлжин цагаан байшинд их хөрж авч байсан байна. Анхны хүүхэд учраас сандрах зүйлийг байсан бөгөөд 4 кг гарантай хүүг их барьж авсан нь өдгөө 42 наснд хүрсэн хүдэр чирэг залуу болсон байна. Түүнийг 1993 онд гавьяат цулан авч хаад сумрууган ирэхэд анхны их барьж авсан хүүхэд нь хүндэтгэлийн хаалган дээр алд цэгэр хадагтай угтсан байна. За энэ болохоор энэ манай эмнэлэг анх 38 онд байгуулагдсан эмнэлэг байгаа. Анх бага эмчийн салбар нэртэй байгуулагдсан. Тэр үед нь одоо тэрнээсээ хойш энэ бүр голын ирэг дээр байжгаад энэ сүүлд 60-аад оны үед энэ эмнэлэгт орсон юм билээ. Одоо энэ бол манай хуучин эмнэлэг байгаа юм. Баян усын хүний хэмжээ салбар гэж. Хүний хэмжээ салбар нь болохоор 73 оноос эхлээд хүний хэмжээ салбар нэртэй болсон юм билээ. Тэгээ одоо энэ эмнэлэг маань хуучин эмнэлэг маань. Одоо энэ эмнэлэгт төрсэн хүүхдүүдийн хүй мод
Энэ бол хүү мод байгаа юм. Тэгээ би анх 1977 онд төгсөж ирээд 8 сарын 21-нд хамгийн анхныхаа хүүхдийг ихүүлж авсан тэр хүн маань одоо энэ гомсронгийн хэрхэсрэнгээд одоо 41 настай юм залуу болоод ирж байна. За энэ маань 4 хэлэхдээ нэлээд том гарч ирсэн. Тэгээ гарангуут нь л одоо би анхныхаа хүүхдийг ихүүлж авчихсан. Тэгээ ээжийнх нь 4 дахь хүүхд. Ээж нь их сайхан тайван эмэгтэй байсан. Тэгээд их өвдөлттэй байсан. Би ч одоо шүнжин сахижгаад өдөр нэг үдээс хойш нэг 2 цагийн үед л их байж авсан юм. Өвдөөл дүлээд энэ маань гараад хооронд нь бас нэг өвчтөн хэвтэй тэр маань татаад нэг аймагаас зөвлөгөө авах гээд гарах хооронд энэ маань толгой ус нь хагараад толгойн цохоод гэлс уцаар ярьчингуудаа эргэж ирээд орж ирээд л тэгээд их байж авч ирсэн. Амархан жээж нь төрсөн гарангуутаа бахирсан юм. Би сайхан бэлгшээлтэй намайг айлгаж сандралгүй өөрөө бараг төрхөө заагаад гараад ирсэн юм хөхт байгаа юм. Тэгээ энд нь би бас баярлж явдаг юм. Тий. Яг надад гомсронгийн хишгсрэн гэдгээ 1977 оны 8 сарын 21-нд төрж энэ хүү ээж их хурж авч ажсан. Энэ нэмлэгт одоо юуны хаалгаа нэмлэгт төрж байсан гэдэг. Тийм миний одоо 2 хүүхдийг хурж авсан манай тий энэ суманда их хурж авсан манай 2 хүүхдээ. Том хүү охин 2 маань одоо бас манай хүү ээж их хурж авсан. Эмчийн үед та бас юу гэж сэтгэлээ өгөх хэлмээрээ? Эмчийн үед бол хөөжтэй бол одоо маш сайн эмчилэг гэж бай. Тэ. Эстэ шүтэж яаж хайрлж илээ явдаг да. Одоо гавьяат эмчүүлээд ягт нь энэ бар ухаад арай дөө сайн байна самбар гэж байсан. Энэ дээр үднүүд очив. Өвтө өгч авч яажсэн. Эмнэлгийнхэнтэй бүгдээрээ гэрүүлээ ингээд очив. Яаж тасч авчихсан. Хад өсөвтэй очиж тасч авчихсан. 1988 онд баригдсан Баян овоо сумын эрүүл мэндийн төвийн төрөх тасагт 500 гаруй хүүхэд төрүүлжээ. Ажиллах нөхцөл боломж сайн. Хөдөөгийн сумын төвийн эмнэлэг гэхэд багаж тоног төхөөрөмж сайтай. Төрөхийн нөхцөл шаардлагыг хэрэндээ сайн хангасан эмнэлэг юм а. Анхлан төрөгч болон заалттай ээжүүдийг аймгийнхаа төвд төрүүлдэг бол энд тодорхой шаардлага хангасан буюу төрөхөд хэвийн ээжүүдийг эндэн төрүүлж хэвссэн байна. Баян овоо сумын ихэнх ээжүүдийг төрүүлж олон хүүхдийн хувийн ээж хэмээх халдрыг хүртэж олондоо хайрлагдж яваа тэрээр өдгөөчийн эмнэлэгтэн ажиллаж байна. За Хинтэй аймгийн 1-р 10 жилиг 1973 онд төгсөөд өөрийнхөө хүсэлтээр Дорногов аймгийн Амгаах ухааны дунд сургуулийн их барих багамжийн ангид орж суралцаад 77 онд төгссөн. Төгсөж ирсэн цагаас эхлээд эрүүл мэндийн газрын даргын тушаалаар Хинт Баян сумын одоо хүний хэмжээ салбарт их баригч багамжаар ажиллах тушаалын дагуу ирж энд үйл ажиллагаа эхэлж ажлын гараагаа эхэлчихсэн юм а. За энэ бол одоо 1988 онд баригдсан манай эмнэлэг сүлд орсон барилга байгаа. За энэ одоо миний одоо хүн төрүүлдэг өрөө төрхийн төрх өрөө энэ юм байна. Тэгээ одоо энд чинь одоо анх 88 оноос хойш бараг 500 хүүхэд төрлөө энэ өрөөнд. Тэ. За ямар ч гэсэн эрүүл мэндийн яамны стандартын дагуу тогтчулсан ийм эмнэлэг байгаа хөдөөгийн эмнэлэг. За манайхаа яг орчин үеийн одоо яг шинэ технологиор хийгдсэн ийм багц тоног төхөөрөмжийн хүртээмжүүл хөдөө орон нутагт бол бага байдаг. Гэхдээ бид нар өөрсдөө гарын дорох материалуудыг ашиглах энэ тентхийн материал хүмүүсээс одоо тусламж авах хандвар энэ төрхөөрөө тогтчулсан байгаа. Одоо энэ бол одоо сүүлийн үеийн яралтай тусламж үзүүлэх төрхөөрөнд яралтай тусламж үзүүлэх багц тоног төхөөрөмж байна. Ширээн байна. Энэ одоо яралтай тусламжийн эм тариа хадгалдаг шкаф. За энэ болохоор нөгөө гэрэлтүүлэг, хажуугийн гэрэлтүүлэг. За тэрийг бид нар өөрснөө санаачилж хийсэн байгаа. Энэ нэраг дулаацуулах ширээ. Эндээ дулаацуулах гэрэлттэй ингэж дулаан байлгадаг. За сүүлийн үеийн хүүхдүүд бол шаралт ихтэй гараад байгаа. Энийг бас энэ өөрөө нэг юм дулаацуулах гэрлээрээ бас тодорхой хэмжээгээр үр дүнд хүрч байгаа шараад одоо энэ төрхийн яралтай тусламжуудыг яралтай үед одоо сэхэн амьдруулах үед авах энэ стандарт хэмжээнүүд нь бичигдсэн байгаа. За ингээд гар угаах энэ нөгөөт хог хаягдлыг цуглуулах стандартын дагуу энэ бүмнүүдийг байрлуулсан байгаа. За энэ төрхөөрөө бол энэ төрхийн өмнөх өрөө
Анх бид нар өвчтнүүдээ хүлээж аваад төрх эхчүүдээ одоо хүлээ авахтаа хүлээж авангуудаа энэ өрөөнд байрлуулдаг. За энэ нэг ортой одоо сүүлийн үед төрөлт багассан одоо эрүүл мэндийн сайдын тушаалын дагуу орон нутагт одоо хүн төрүүлэхийг бол хүн төрүүлэх үйл ажиллагааг бол төр одоо мэрэгжлийн эмчийн хяналтанд төрөх ёстой гэсний удаагаа одоо сүүлийн үед бас хүн төрөх нь бол багасчаад байгаамаа. Энэ болохоор манай төрөх өрөө, төрхийн өмнөх өрөө. Тий. За энэ төрсний дараах өрөө. Энэ төрсний дараах өрөө байгаа. За энэ бас нэг өрөө нэг ортой. Аль болохоор бид нэр эхчүүдээ гэрийн орчинд нь ойртуулах шугамаар одоо ширээ, сандал, шкаф одоо энэ хоол тавг эндээ ирээд өөсөөд эднээс хоол цайгаа хийж идэж ууж болно. Плетиктэй, хоол хийх савнуудтай. Тэгээд ер нь хэрэгцээтэй гэрийн нөхцөлд ойртуулж байгаа. Ингээд. За тэгээд бүхэн юмуд нь бэлэн байгаамаа. За ингээд одоо төрсөн их нэг 2 хоноод л гардыг да энэ нэмлэгээс. Анх өлгийдэн авсан хүү хишиг сүрэнгийн дүү болох одгон сүрэнг мөн 1987 онд өлгийдэн авсан бол одгон сүрэнгийн хүүхдүүдийг 2013 онд 2018 онд тус их барьж авсан нь энэ гэр бүлтэй хүн холбоотой гэмээр хувь ерөөлгөлтэй. Хамгийн сүүлд буюу 2018 оны 9 дугаар сард их барьж авсан хүүхэд мөн л хүү байжээ. За энэ би 2012 онд тэтгэвртэй гарсан. Тэтгэвртэй гарснаас хойш одоо 2 жил завсарлаад дахиад нодлон 9 сард ажилдаа эргэж ороод тэгээ Оросны минь дараахантай гарсан юм. 9 сарын 22-нд. Хамгийн сүүлийн минь хөвгтлээ нэ болоо. Ээж нь отхон сүрэн 1987 онд төрсөн би бас их харж авч ирсэн. Одоо хэдэн сард болсон мэдэхгүй наа. Тэгээ хатхан хүүхэд маань. Одоо 1500-ах нь л болж ах шиг байна да. Тийм хүүхэд нь. За би 1987 онд төрсөн Хэнти аймагт төрсөн боловч эмч маань намайг давж очиж тэнд ажилтай байханд хараад би тэнд бас Дунгаамаа эмчийнхээ Хэнти аймаг гар дээр төрсөн. Би 13 онд төрсөн энэ 13 онд том хүүхдээ гаргасан. Тэгэхэд бас Дунгаамаа эмчмэнд тэтгэвртэй гарсан ч гэсэн эргэж ажилдаа орсон байханд хараад том хүү манаас энд гарсан. Баг хүү маань 18 оны 9 сард гарсан. Манайхтай ер нь хүүн холбоотой юм болов уу гэж боддог. Манай том ах миний дээдл ах маань хишиг сүрэнгээд 1977 онд Дунгаамаа эмчээ маань анхны хүүхэд нь бол төрж исэн. Тэгээ 2003 онд бас нэг гавьяа шагналт юу боллоо. Алтан газаа авахт нь манай эгчийн хүүхэд бас хамгийн отхон хүүхэд нь болж таарч төрөөд бэлгүүн гэдэг нэр эмчээсээ авч байсан. Нэр отхон сүр маань би нэг Хэнти аймагт нэг тэр үед ч нэг хөргөчнөр солигдож ажилладаг байсан. Хэнти аймагт нэг сар ажиллах болоод тэгээ ээж нь төрөх байсан. Тэгээ аймагт очиж төрүүлэх гээд аваад ирсэн. Нэг өглөө жижигтэй гарах гээд ирсэн чинь алтаа маань очицсан. Өвдөд ирсэн байсан. Тэгээ Хэнти аймагт төрсөн. Тэг жихорж очсон байна. Нэгэ. Манай сумд бол гавьяат эмч, алтан гартай эмч гээд хүн болгон хүндэлдэг юу эмч маань байгаа. Эмчтэй бид бүгдийг ингэж хүн холбоотой их барьж авсанд нь баярлалаа гэж хэлье. Гавьяаттай хамт мөр зэрэгцсэн энэ салбарт ажиллаж байгаа түүний хамт олон түүний талаараа олон сайхан дурсамжийг ярих бөгөөд түүнийг гавьяаныхаа амралтанд суухад эмнэлэг нэг л эзгүүрч гисэн юм шиг эвгүй байжээ. Мөн Дунгаамаа гавьяат өөрийнхөө залгамж эмчийг багаас нь бэлдэж өөрийнхөө мэдлэг чадвар ариун олон туршлагаасаа хуваалцсан хажуудаан дагуулan сургасан байна. Би Хэнти аймгийн Баян уус сумын уугуул намайг Чулуунбаатарын Хэрлэнжим гэдэг 2008 онд Дорногой онгох хоног сургуулийг ихэрх мэрэгчлэр төгссөн, ихэрхч багамж мэрэгчлэр төгссөн. Төгснөөс хойш сумдаа ирээд ажиллаж байгаа. 2013 оноос Дунгаамаа эмчээсээ ихэрх хичээн мэрэгчлийг одоо залгамжилж авсан. За тэрнээс хойш мэрэгчлэр ажиллаж байна. Миний мэрэгжлийн онцлогч нь угаасаа бусад мэрэгчлийг бодвол илүү давуу талтай, хариуцлага өндөртэй, тэгээд илүү их аз жаргалтайгаар хийдэг. Энэ мэрэгчлэрээ ажиллахдаа их туртай байдаг. Хүний
одоо хамаг нандин бүхэн надтай холбоотой яригддаг болохоор маш нэмэрчлээ дуртай. Нийт одоо яг 16 хүүхэд яг сумандаа их барьж авсан. Оюутан багтаа бол их барьж авдаг гэсэн. Одоо ч дөөмж 5 6 настай л хүүхэд байгаа. Оюутан байхад их барьж авсан хүүхдүүд нэг 4 5 хүүхэд тийм. Зарим нь ирс залгаднаа цансрал. Манай сумны дунджаар жилд 40-50 их жирэмсний хяналтанд ордог. Жирэмсний хяналтанд орохоос жирэмсэгчүүдийн хяналтанд тохоос гадна нэг төхөөрч эрүүл мэндийн боловсрал олгох, төхөөрчийн чиглэлийн бүх үйл ажиллагааг явуулдаг бэлгийн замын халдвар төвчин, хөх humаа, хөзөөний хавдраас хүчин сэргийлэх үзлэг шинжилгээ. За тэгээд жирэмслэлт одоо төхөөрчтэй холбоотой одоо гэр бүл төлөвлөлтийн бүх арга хэмжээ над дээр явагддаг. Одоо манай эмнэлэг үйл ажиллагаа явуулдаг гэсэн үг. За он гарсаар одоо суманд төрсөн их байхгүй байна. Одоо заалтаар дандаа нэг эрүүл мэндийн сайдын 338 дугаар тушаал гэж байдгийг тэрнийгээ дагуу эхчүүдэд дандаа амир шилжүүлээд байгаа. Тэр заалтаараа болохоор нийт 28 их шилжүүлчихэд байна. Одоо жирэмсний хяналтанд 27 их байна. Янагдаж байгаа. Манай Дунгаамаа эмч чинь угаасаа ажиллахад их нөмөр нөлөгтэй, түшигтэй. За ажлын ариун туршлагатай. За ямар хүнийг яах вэ ийх үү гэдгийг бол маш сайн мэддэг. Өөрөө их ажилдаа ур чадвар сайтай. Тийм ч учраас тэгээд ядчил ингээд судалгаан дээр ингээд эвгэрхийн судалгааг хэд хэдэн жилээр нь яаж арах вэ гэдгийг мэддэг. За тэрийг оглож авч байна. За ажлын ур чадварыг бас яах вэ? Гардаж авч үлдэж байгаа маш өгөөчтэй хүн, түшигтэй хүн гэж хэлнэ. Ямар ч тал дээр түшигтэй мундаг хүн. За ер нь бол битээр Дунгаамаа эмч тэтгэврт гарсан ч гэсэн Дунгаамаа эмчийг нэг дуудаад одоо ингээд өөрхөө ингээд болонгой төрөлтөн дээр дуудаж интервью яадаг, хамтаа одоо ингээд байлцаач гэд эрвээ энд байх юм бол яадаг. Хамгийн сүүлийн хэцүү төрөлтний Б вирустэй нэг төрөлт яг цагаан сараар төрж исэн хөдөө өвдөж ирээд тэгээд битээр очиод энд авчираад тэгээд төрүүлээ төрснийгээ дараа нөгөө тухайн цус алдаад болтгоо. Тэгээд хоёулаа нэг шүнжин ноцолдчихэж нэг гайгүй аваад гарсан. Одоо тэр хүүхд маань 4 настай хүүхд идэг. За Дунгаамаа эмчтэй маш их зөвлөлийг зааж сургасанд маш их баярлалаа. Эрүүлийн сайн сайхан бүхнийг хүсье. Таньдаа маш их баярлж явдаг шүү гэж хэлье. За манай эмнэлэг бол 1941 онд байгуулагдсан. 1988 онд 15 одоо их тэмцдүүлэх ортой том эмнэлэг байгуулагдсан. За энэ удаад нэг удаа их цэцэрлэгсэн. Одоо 2020 онд аймгийн аймгийн төсвөр улсын төсвөр одоо 296 саяар их цэцүүд тарах гэдэг байна. За манайх 4 их хэмжтэй. За надаас гадна энэ жил одоо шинэ төсөлтийн нэг хэмжээрлээ. За аймгийн засаг даргын мөрөн хөтөлбөрийн дагуу нөгөө бүх сүмдийг дотрын болон хүүхдийн хэмжээр хангах юм мөрөн хөтөлбөрийн тусгацсан байдаг. Энэ хөтөлбөрийн дагуу аймгийн эрүүл мэндийн газраас одоо манай 2 хэмж маань дотрын болон хүүхдийн хэмжээ нарийн мэргэжлийн сургалтанд бол хамрагдаж байна. За тэгээд манай өнөөдөр намайг анх ингээд ирэхэд Хинтээ аймгийн Баянгай улсын эрүүл мэндийн төвд ирэхэд одоо Монгол улсын гайд Дунгаамаа эмч гэж хүн байсан. За энэ хүн бол үнэхээр ирсэн даруйдаа би Говьлтай аймгийн Алтай сумын эрүүл мэндийн төвд ажиллаж байсан үйл ажиллагаагаа Хинтээ аймгийн Баянгай улсын эрүүл мэндийн төвийн үйл ажиллагаатай тухайн үед 3 сарын дотор харьцуулахад бол эрс тэрс байсан. Адаглагад л одоо гавьяат маань хүүхдийн дархлаажуулалтыг бол бүр гартаа хийчихсэн. Эхийн хяналтыг бол гартаа хийчихсэн. Одоо үнэхээр хариуцлагатай тэм чадварлаг эмэгтэй та сайхан болсон гэж юм надад харагдсан. За энэ хүнтэй ингээд ажиллаж амьдрахад одоо 15 жил хамт ажиллалаа миний тухайд маш хариуцлагатай, ёс зүйтэй одоо залуу болсон хүчтнүүдэд бол маш их юм сурга зааж өгдөг. За тэгээд миний одоо би одоо ямар нэгэн ажиллаар одоо эрүүл мэндийн төв эрхлэгчид түр одоо ингээд орлоод орхиод явхад бол арын албыг бол өстой маш хариуцлагатай, даацтай одоо юу гэж чаддаг, хүлээж чаддаг юм хүн.
За ингээд гавьд 15 жил ажиллаж амжихдаа бол эхнэрээ эндэгдэл гаргалгүй ажилласан. За манай гавьд бол ажиллаж явагдсандаа энэ нь бол гол брэнд нь. За хүүхдийн сувилыг бол маш сайн тогтмолжуулсан. За гавьд маань бол дархлаажуултыг бол яг амьдэр нэгдэг. Ихэнх хяналтыг бол амьдэр нэгдэг. Хүн төс бүртээ нэг хүрчлэн ээж үүдтэй нэг хүрчлэн тулж харьцдаг юм эмч байсан. За тэгээд 16 онд нөгөө өндөрснийхээ тэтгэврт гарснаас 2-3 жил ажиллахгүй байжгаад одоо манай эрүүл мэндийн төвийн урилгаар 2 дахь жилдээ одоо ажиллаж байна. Дунгаамаа Гавьяат баян уул сумандан хүүхдийн эрүүл мэнд чирэгжүүлэлт, эмэгтэйчүүдийн жирэмслэлтийн зөвлөгөө тусламжийг байнга тогтмол өгч, өөрийгөө хөгжүүлэх сургалт семинарт тогтмол оролцож, байнгын мэдлэг чадвараа дээшлүүлэх тал дээр анхаарч байдаг нэгэн. Одоо манай аав ээж бол уулын энэ баян сумын нутгийн хүн байгаа юм. Тэгээ би болохоор Сүхбаатар аймгийн Төмөнд гарсан. За ерөнхий олон сургуулийг бол Хинтээ аймгийн 1-р 10 жилд 8 дугаар анги төгсөөд тэгээд явсан юм. Манай удамд барайч би. Манай аав нь гэж өвгөн тийм лам жүлтэн гэдэг хүн байсан. Тэр дандаа багаас маань намайг одоо хажуудаа суулгаад гараа байнга бариулна, нуруугаа байнга илүүлнэ, тэгээд толгоогоо байнга хумслуулна, ингээ хумсараа дар гэдэг ингээд одоогоор бодоход бол яг массаж хийлэгдэг байсан юм шиг байгаа. Тэгээ 8 дахь ангид төгсөөд шууд ер нь эмч болмоор санагдаад ер нь Дорногов руу явъя гэж санаад аав ээжигээ дагуулад би Дорногов аймагт очиж одоо энэ Дорногов анагаах ухааны дунд сургууль орж ирсэн. Тэгэхээр ер нь багасаа л эмч болох мөрөөдөлтэй байсан. Тэр дундаа одоо ер нь бас энэ их барихын чиглэлийг сонгосон хамгийн гол нь одоо энэ айл бүртэл аз жаргал сайхан бэлгэлээ гэсэн үүднээс л ингэж эмч болсон болов уу гэж өөрийгөө бас бодож явдаг штеп. Альва хүндрэлийг одоо жирэмсний хяналтыг эртээ илрүүлэх, эртээ давах, тухайн жирэмсэн одоо жирэмснийхээ хугацаанд одоо энэ хүүхдийг тээж авахдаа ямар нэгэн хүндрэл гарахгүй төлөөл одоо хичээж ажилдаг. 14 хоногт нэг удаа үзнэ. Эхний одоо 5 сарын дотор бол сардаа нэг үзчихэл 5 сараас хойш 14 хоногтой нэг удаа тогтмол үзэж зөвлөгөө өгнө. Сургалтыг явуулна. За ямар нэгэн хэмжээгээр тухайн жирэмсэн хүндрэлтэй төрдөг байв уу? Тухайн жирэмсэн өвчтэй байв уу? Энээс нь одоо байх юм бол одоо урьдчилан сэлэх хэмжээг сайн авдаг. Зөвлөгөөг тогтмол өгдөг, сургалтыг сайн явуулдаг. Энийн үүднээс одоо сүүлийн одоо миний ажлын хугацаанд бол ихийн эндэгдэл гарч байгаагүй. 0-оос нэгсэн хүүхдийн эндэгдэл ер нь сүүлийн 15-20 жилд бол бараг гараагүй манай суманд. За хүүхдүүдэд ер нь аль болохоор одоо эртээ чирэгжүүлэлт хийлэгдэг. 0-оос 1 насны хүүхдийн гэрийн эргэлт хяналтыг бол одоо тогтмол одоо сар болгон хийдэг. Хөдөөгийнхөө хүүхдүүдэд сар болгон зөвлөдөг. Вакцинжуулдаг, витаминжуулдаг, чирэгжүүлдэг ийм арга хэмжээний үүднээс энэ хүүхдийн өвчл буурсан юм болоо буурсан байхаа гэж миний хувьд боддог. Ер нь сүүлийн үед бол төрөлт их буурсан. Одоо тэ холбоотойгоор бол хүүхдийн өвчлөл бол маш их буурсан. Одоо нэг хүүхд төрүүлсэн хүн чинь тэрнийхээ төлөө их анхаарал тавьдаг. Хүүхдээ эрүүл сарвал боожуулах, энэ жирэмслэлтийн явцыг эрүүл байлгах энэ тал дээр ард иргэд манд их анхаардаг болсон үднэс жирэмсний хүндрэлт, хүүхдийн өвчлөл эндэгдэл бол буурсан гэж миний хувьд бол боддог. Ер нь яг намайг төгсчихснээс хойш одоо 2000 он хүртэл хүүхдийн өвчлөл аюул их байсан. За төрөлт их ойрхон байх тутмаа хүүхдийн өвчлөл их гардаг. Ердөө нэг настай байхад нь дараагийн хүүхд нь гарч байгаа их хүүхдийг өхнөөс нэрд гаргаждаг. Хөхөө ер нь сүүлийн үед бол хүүхдүүд эхчүүдийг би ер нь 2 нас хүртэл хөхөөлөдөг. Эрүүл хүүхд болгол одоо хөхөөрөө бойцсон хүүхд болгон эрүүл бойждаг. Ямар нэгэн одоо угжаар байдаг мөн нэмэгдэл холтой хүүхдүүд бол одоо дархлаас бол сулдаатай суур өвчтэй болцдог. Энээс л сэргийлж одоо жирэмсэн болонгууд нь энэ талаас нь маш их сайн зөвлөгөө өгдөг дөө би. Тэрний үүдэн дээрээс ч гэсэн одоо энэ хүүхдийн өвчлөл буурсан байхаа гэж миний хувьд бол боддог. 1979 онд анх хантайгаа нарилцаж гэр бүл болсон байна. Тэрээр охин хүү 2-тай. Түүнийх нь 2003 онд өвчний улмаас нас барсан байна. Түүний Гавьяат болсон нь түүний нөхрийн буян хэмээн тэрээр ярьж байсан. Би 1989 онд 79 онд нөхөртөөгөө анх танилцж энэ суманд ирээд тэр маань энд зэрэг салгаж ирээд тэгээд бид хоёр танилцаад 79 онд гэр бүл болсон. 79 онд охиныгоо төрүүлсэн. Охины маань Цалманчим гэдэг одоо Улаанбаатар хот боловсролын үнэлгээний төвийн мэргэжилтэн хийдэг. За дараа нь бид ингээд 20 жил
сайхан амьдэрсэн да одоо тэгээ энэ хоорондоо нэг хүү өргөж авсан юм. Тэгээ одоо нөхрийнхөө дүүгээс тэрийг маань одоо соёл сайхан гэдэг ингээд 2 хүүхэдтэй ингээд дөрвөлөө сайхан амьдарч байгаад нөхөр маань одоо 2003 онд бүглээ одоо нэг өвчин хүрээд хотод очиж месслээ хийлгэж байгаа тэгээд насарсан байна. Тэгээд ингээд 2 хүүхэдтэйгээ амьдарч байгаа 2 хүүхэд маань одоо нэг нь хотод амьдралтай нэг нь хөдөө одоо сургууль мөсийн бизнесийн удирдлагыг төгссөн хүү маань тэглээч гэсэн би одоо дэрэгдээ авчаа гэдэг одоо энэ баяасан манд тустай амьдарч байна. Айл гэр болсон тэр маань өрөвтэйг ингээд гэртээ байдаг. Ер нь хотод 3 жил гэртээ болоод итгэвч тарснаас хойш энэ жил одоо энэ орон нутагтаа ирээд байж байгаамаа. За манай ханч нь бол их олоолаа өссөн одоо ээжээсээ аруулаа тийм хүн байсан. Ээж нь намайг ирэхэд бол ээж нь бүрлээч болсон байсан. Аавтайгаа амьдардаг юм хүн байсан. Миний ханч нь бас их сайхан даруухан төлөв их ажил хэрэгч. Миний одоо энэ гавьяат ийм залуу хүн насндаа гавьяат аавна гэдэг чинь одоо энэ нөхрийн минь л буян хамаг ардлын минь өр хөвгтийн минь харна гэр орны минь амьдралын минь авч авдаг хоолтой ундтай ирэхэд гэр оронд дулаахан за ингээд ихэнх цагийг эмнэлэг дээрээ өнгөрөөнө. Тэгэл байнга дуудлаганд хөдөө явна. Хүйтэн голцуул гэртээ орж ирнэ. Ингээд минь хоол ундтай өр хөвгтийн минь сайхан харц ингээд хүлээгээл сууж идэг. Ийм сайхан налгар их тайван тийм хүн байсан. Одоо худгийн мастер байсан. Одоо энэ хөдөө орон нутагч нэг худаг засдаг тийм засварын тийм дарга хийдэг хүн байсан. Дараа нь болохоор энэ бензин кол шатхан төгөх станцт Хинтээ аймгийн Некийн салбарт эрхлэгчээр ажиллаж байгаа. Тэгээд өвчөө үрсэн юм да. Зүсний чулаа авахулна гэж яваад л тэгэл хүн болж чадлаггүй тэгээд ирсэн байгаа. Хүүхдийн төлөө их анхаардаг. Хүүгээ үедээ би тэд чинь охиноосоо хойш нэг 8 настай 9 настай болдог жилийн өргөж авсан би тээр. Тэгэл 2 хүүхдээ ихэнхийн л одоо миний хань өсгсөндөө би ч одоо эмнэлэг гээд найртай хоолтой байх хугацаа бага болохоор ингэж явсаар бол тэр өмнө л энэ 2 хүүхдийн өсөж өгсөн одоо ингээд буйны нийтлэл ингээд амьдарч байна би 2 хүүхдтэйгээ сайхан. Хотод очиж нэг хэдэн жил болчиход энд ирж нэг 2 жил болоод ингээд явах юм уу юм суугуул явуул амьдралтай болчих юм бэ энэ насны бүсэнд ингэж амьдарч байна. Би ч одоо нэг хүүхэд шахуу энэ орон нутагтаа ирсэн болохоор миний л одоо төрсөн өссөн нутаг л гэж би боддог. Одоо яг хүүхдүүд ингээд хот руу яваад амьдрал гэдэг үгүй би одоо энэ орон нутагтаа л байна. Ямар ч гэсэн энэ орон нутгийнхаа одоо чадлаа бууртлын ард түмэндээ бас эрүүл мэндийн тусламжийг үзүүлж яхансаа ингэж санаад л одоо байн байл одоо энэ орон нутагтаа хоргодоод байдаг шүү дээ. Манай нутаг чинь гоёо ёстой хотод жаахан хөдөө амьдарч өссөн болохоор хотод бол би амьдарч чадхаар муу юм шиг болтой 4 ханны дунд л одоо байшинд ингээд наашаашгүй цаашаашгүй ингээд телевизээр хараад суугаад л ингээд нэг 2 жилиг үтсэн. Одоо хөдөө орон нутгатаараа гараад таньдаг хүмүүс чихтэй юм. Тэгээ орж гараад ингээд эмнэлгийнхэнтэй ч одоо байнгын холбоотой байхын ингээд өвчин зовлонч баг одоо өгүүлэгдэхгүй мэдэгдэхгүй ингээд эрүүл сарал хүншгэл ингээд явж байгаа штэ би чинь одоо энэ маань одоо энэ ард түмний минь буян энэ нутаг орны минь буян гэж би бодож авдаг та. Тэ одоо байнга л одоо байнга уцаар яриатай байдаг шүү дээ. Эдгээр чинь би ийм өвчин өрчлөө ингэслээ тэгслээ гэдэл ингээл байнга уцал залгаад ээж минь дээ одоо та үзээгүй байж хүнд элдвэнгүй юм хэлжээж дэмээ юм болгочвол гэдэл хүүхдүүд тэгдгэлэн. Тэгсэн ч гэсэн одоо холбоо тасрахгүй. Одоо энэ хүүхд маань төрөх гээд явчлаа одоо ингэж байна гин. Үгүй л ханаа томоо үрчээд байна халуураад байна яах вэ ийх вэ гэж асууна. Тэгэхээр л хүүхдэд ярихаар ээж одоо битгий хамаагүй зөвлөгөө өгөөд вэ. Наадвал чи одоо зовоороо бас судлаа үнэ хэлж байгаа ийм тийм болчихоо эмчтэй үзүүлгээ сайн хэлжээ гэж намайг тэгждэг. Тэгээд одоо яхаа байнгын холбоотой эдгээр чинь бас ирэхэд л өрдөө амдаад л тэгсэн шүү ингэсэн шүү гэж ингээд сууж идэв. Тэгээд одоо би нутгийнхандаа аягүй хайртай. Бараг л аавд ээж хэмэл болчиход байгаа юм. Охин ингэдгээ та одоо ер нь хийдгээ хийгээд хийцэн одоо амардаг цаг чинь болсон их сайхан тайван одоо би тэдтэйгээ бай одоо эндээс юугаа хийж одоо сумран руугаа явах үү та одоо ганцаараа гэр орондоо хэцүү тэрний оронд одоо би тэдтэй ингээд үргэлж бай гэдэг байхгүй юу. Тэгэхээр чи би энэ орон нутаг руугаа л ингээд энэ одоо байгаа гэр орон руугаа л одоо бушуухал явахаас ингэ санагдаж нэг 2 жилийн өнгөрөөсөн тэ.
Тэгэл одоо харин сайхан гэр орондоо ирээд нодлон өвлийн давуу эмч маань та одоо ингээд ажилгүй тэнд сууж ахаар энд ирээд хүний оронтой хоёр их эмч маань резидентэд явчлаа ингээд энэ оронд нь ингээд сууж бай гэж хэлсэн. Тэгээд ирээд их баяртай байна. Одоо нэг жил гэртээ ажиллаад сая амралтаа аваад байж байгаа юм. Хинти аймгийн Баянгол сумын иргэн өөрийн хувийн охин ариун заяа. Хувийн ээжтэй зориулв. Хүний хөрчлөнд азарын мэдлэх агшин. Хувийг боож тосон золгосон ажтал. Хөрөстөлхийн яруу цаг хугацаанд хөл олдолгүй алхах ижи тэний хамтар мөрмө. Улаатай унаагүй амс холын дуудлаганд унан тусан нойр хоолгүй зүтгэхтэй харин тэн амьдрал ардаан үлддэгэн мэдээж амжиж бүгдийг нь гүйцээдэг таны төвшгай чанараа. Цас шуурга боротойж та бүдэрч зүдэрч цаана дунших ихтэй сэтгэлчин хамт өвдөдөг часхийн өрлөх эзхэн үрсийн дуунд чангалж барьсан сэтгэлчин сая нэг он байдаг зэ. Зовлон жаргал төвширсэн хүний хувь зоргоор их орчлонгийн хадуу хөдүүх амьдралд зовж шаналсан олонтойгоо сэтгэлчин дандаа хамт бүгдийн бус орчлонд амьж төрсөн барьхээ. Үгэж дөрөг заагалсан гэрэл агшинд үнэн болоод эрдэм тань үдлийг зайлуулж байдаг үрээсэн сэтгэлээр дүүрэн байдаг таны үйсчин дэлгэрч буян тань аривж өгч болтугай. Эргэх орчлонгийн халуун цээжний амин зүрхөссөн Азийн ихнүүдийн чин Монголын үрс эзэн мэнд энх амар жаргах болтугай. Монголын улаан загалмайн нийгэмлэгийн 80 жилийн ойд зориулан Хинти аймгийн улаан загалмайн хороо Өндөр хаан телевиз хамтран